жоохон айр хийж өгч. Боёо гээд дэвчээч тий ба айр хийж өгч. Охоо бүхэн ч маш хилчсэн. За хүн ирвэл оруулахгүй шүү. Тэгэл гөрвийгээ суугаал. Хийдий одоо хинч ирэхгүй ээ манай. Чимгээ. Оо. Хаалга нүдэт байгаа биш үү? Биш ээ. Одоо хин нүдэн. Хаалга. Чимгээ чи хаалга. Чимгээ. Гүн гүн хитрхи амд юу? Чимгээ гүри гүри гүри. Э гүригээ суухгүй шүү. Бас шүү. За гүрийг жаахан мэдээд ээ. Али яаг юм эдэг ураа эдэг ураа али энэ ураа юм. Монголын цагаас нар навширахгүй шүү. Юу болохгүй шүү. Барин тавра. Чирэн дагуур орохгүй шүү! Аана энэ одоо хаанаас хараад ирдэг юм? Хаанаас хараад байгаа юм бол? Тоолтын нөхөр харж шүү! Хөө! Онгойд, онгойд! Онгойх юм уу? Хараад байгаа юм бол онгойд, онгойд! Йоо, ашиг ашиг тэр нотгийн жилийн цагаан сараа хамаг юм хуваарлаж байдаг. Чимгээс нааша явсыгээрээ! За, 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 яви, яви, яви. Явчин, явчин, явчин. Амруэлэ! За, заашистоо! За, сайхоо! Амруэлэ! Да. Асаажин цаагаан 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 басо. Да. Фашист ахно. Сахаса. Итгэ. Баггүй цамтай чи. Боёо хамаг итгэж тооч явчихсан шүү дээ. Минийг тооч юм гээд тахин чи. Минийг боёога ингэхэр. Боёога чи хооч. Заа юу минийг. Ундаа яах вэ чи? Баггүй. Боёо цагийн бүх ундаа хар хитнээр. Минийг энэ та боёога ингэ. Боёога ингэ тооч. Баггүй. Минийг энэ бичээ бичээ хийдэг яа. Минийг тооч. Чи бичээ тоодаг юм уу? Айгу я! Ай, за баггүй баггүй минийг. Хэмчжээ явчих юм минийг. Хэмчжээ явчих. Хэмчжээ явчих. Би гээд юм чи ингээ. Минийг боёога ингэ. А хөдөнэ боёо хөдөнэ боёо ч одоо мод ирэхгүй хата 3 4 7 хөдөнэ хөдөнэ ундаа болох юм аа миний хөө нэг зүгээр суугаа хөдөлж за хоруула юу яаж тангийн яах вэ сахан сахан жийлсэн хана сахан жийлсэн үү за алт мөнгө их хураад айд хонраар их орв хураач наа хураач оо та та чи тэгэд одоо энэ одоо бүх байраараа нэг бүр явцсан уу а бүгдээр нь явсаа би чи тэр нэг 3 дахь орчны хэнийг нөх хин бэ сандынгийн орчны Хүү! Самдагийн нохоо батсан байх! Их самдагийн нохоо! Энэ хөгжилтэй хөө шүү аа! Энэ чинь одлингийн цахалаараа... Дандаа дэрсэгдээ явах! Иднээ! Иднээ! Явах! Яс аавчын хуайлтын үстэн хэрэггүй юу? Оо, яа, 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 яа! Эдгээр энэ үстэн долоо алим хэрэг! Гайхуй, гайхуй, дүүр, дүүр, дүүр! Би тоосоо томч байгаа шүү дээ эдэлж ууж олно шүү дээ энэ чинь бас цагаан сар болж байна. Хүүхдүүд за яах вэ? Хөөш. Энэ хуайтны бидлсэл ам амдар аа нэг айл цай руу төгөж. Гилээ би хийгээд өгөө. Айл. Йоо. Хуайтны бидлсэл мэл амдуураа гооч. Хүүхдүүд. Айгүй. Хөөштер батаах тоо яко өгсөн байлээ шүү дээ. Хин. Та. Би бичих бодлоор энэ өсөндөө юм. Энэ одоо энэ жил бэлгээ таагараа мэдв. Чил бэлэг хариуц. Би энэ жил хариуц. Та хоёр нэрээ бэлэг гиснээс шүү. Наваа бото яах гэж утаг цохойд энэ зургад орсон бэ? Йоо, надад би савд юм бото дандаа шүлгэлж яах вэ? Атос дараа кондуктор та аа, кондуктораа би энэ зөө. Яа? Оо. Ахтаа хамгаар насыг наслан суугаа азаа бүрдүүд минь амар байна уу? Аа, сайн сайн. Чи зүгээр л ээ, цаа 2000 сайн байна уу гэж хэлж болох уу, болохгүй юу? Азан дээр нь хөлбөрч өссөн азтайхан чимэн юу байна аа? Юм бодээ. Гүйтэн. Гүчи болжтой битээ ингэ шүлгэлээд байлтай ямар хэцүү юм байж. Явсан гатар болгондоо юм шүлэгмүлэг хийж явах байх. Харин чи? Хөөс аава та энэнд хилээчээ юм бэлдээ хилээчээ. Хоймол бэрмэнд болохгүй үг үтхий хэлж бай. Тэ энэ шүлэглээд байлтай. Ийшээ чи шигсэндээ битэн шүлэглээд байх. Ээ шүлэглээд наа. Охин минь охин минь битээ ойлгохгүй шиг үг ярээр аа. Йой битээ йой. Бичи энэ толгой холбоод байлтай ямар хэцүү юм бэ. Яана толгой ойлголоо ойлголоо хонгор минь. Одоо бичи шүлэглэхгүй. Гөөс ямар хэцүү болоо өстэй одоо. Болио болио. Ямар тэр тэр юм. Хизээ хизээ хизээнээсээ манад юм яруу найрч байсан бэ. Та мэднэ үсттэй. Гөөс зүгэл халуун хам бүлээр хай даа байж байгаа юу вэ чи өөрөө. За за болио. Одоо болио одоо шүлэглэхээ болио. За юу. За шүлэглэх юм шүлэглэх. За яах вэ шүлэглэх гэдэг. Юу яа. Юу юу нэ ундра нөө аа юм уу нэг хилцэн үү. Ах юм амарсан ба ш таа үйсэн бай. Би нөөг юу явахгүй юу? Гадаад явах нөө материал оруулсан чи бүтдгвэ. Тэгэр нь одоо яа гэвэл зилэтрэ гэж хийж аав материал оруулсан чи харин аа бүтдгвэ ш таа босод. Юу юу? Юу юм заяо? Аа одоо солонгос юу? Солонгос уу? Аа чи юу? Юу гэж байгаа юм бэ тань нэ энэ чинь
Тази такси ичээд байгаа юм шүү одоо. Яасан бэ? Ийм урд нь уу таа. Яасан? Тэсийн гимэн уу. Заа, аа өглөө нисэн шүү дээ. Өглөө чи тавиа чи. Яг энэ чиний үнсээд хэд таа. За ирж байгаа нэг хац их чи үнсээ заа. Таа таа таа. Ээж ээж аа. Амар хэцүү юм ба. Юу яах юм бэ? Тас юу? Хөөх чи одоо юу? За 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 Ээч. Хамт их зөвлөд бүжиг бол. Чи бүжи. Оо, өндөр өндөр өөдөө байгаас тэ. Хаяа, сайхан бүжиг тавь ээч. Юу ч юм. Яа, аа, минь бас яаж чуттаа яна юм. Тэр баяг хитэ Ахмадын бүжиг мүжигэнд орваа. Өндөр өндөр өгчүүл байх юм шүү. Тэрнээс болгоомжтой яваараа заяа. Аа. За чи намайг хүлээж агараа. За. Хүлэн шүү. Үер хитэ үнийн ч байна шүү. Би чамаг. Аа. За хаацхан үү. За намайг хүлээгээрэ. Хүлээлгүй яах вэ? Би үеэр хэлдэг үнийн чинь тэр алдахгүй. За би юу хийх вэ? За аа мэн явж юу за сайн таагүй хүлээдэг юм шиг. Сайн яваад. За яаж гэж гүйцгийг юм. За яах вэ? Хэл хэл хэл. Одоо юу яцаа? Одоо дээд хутлаа суул аа. Одоо тэр тож их чимэг чигээр очий. Сэтгэл санаага сайн сэргэлэн байдал та. Өнөөдөр чинь бас санаа сайн шүү дээ. Сайхан баяр болж байна аа. Тэвч. Аа зүгээр ээ таах юм би араас нь юу юу болчих юм аливаа. За ээ хутлаас аа юуны дүнс хутлаас. Хүний нутаг гэдэг хүний нутгал байдаг юм байна. Ажил төрөл шалтгахгүй. Ямар азар харин би харвагтаа язгуур урлагаар хичээлдэж байсан. Эмнийхөө учрал нь хэдэн долбартаа болоод нэг нотог үцэн байц. Аа сургуулаа хийдэг хэрэг ээ. Эхэр тэнүрэтийн цагтама ботсохгүй гэж нэгэн сайн мэрэг байж байгаа. Эхнэр хүүхдээ өмдөрлийн эрхэн дорхоо. Эхний гадаад дээрээ бүрээ чарээлаа сүүчэд байхыг үзэв гэнэхөө. Яа нагаар мэт ямар эвгүй юм бэ? Хөөмөл гэсэн чинь нэг хоолой сэрүүгнээд ах. Аа хаа дуудна да яах. Эхэр тэнүрди. Эхэр тэнүрдийн цагтан ботсохгүй гэж нэгэн сайн ирэл байж байгаад эхнэр хүүхдээ оо сайн байна уу? Хана мана мана сийо. Юу гарсан? Язгуур урлаг мэддэг юм шиг. Язгуур урлаг! Монголоос ирсэн бацах! Ээ чи чавцагаар юу ч мэдэх байд. Эхэр тэнүрдийн цагтан ботсохгүй гэж нэгэн сайн ирэл байж байгаад эхнэр хүүхдээ амьдралын эрхэн дорхоод таннай нутаг тэрээ турай царайлаа цууж байгаад үхснээ хараад байгаа муу ноч вэ чи хоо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  Яах нүгэ яриулаад тасан чинь янган дим яриад байгаа нөхөөгүй юу аа? Миний төч нь Монгол хүн үү? Тэгээ толонгос хүн байна уу? Асан. Ямар солонгостай айл харагдаж байна. Яа тэгээ 5 жил энэ дэс хэрэг тэр үз.
ахын байна яах вэ? Нэг онгоцны билетний хэсэнд одоо гэрэмээр хамаагүй заяо. Танаас нь юм аа тэнд тэр нэг хүүрөөс тэнд очих юм заяо. Наа чи би хүмүүс суулгаж зур зурдаг байхгүй заяо. Ойлгож байна уу? Ойлгож байна. Хөөе тэгвэл миний доо ахын энэ аа таалагдахгүй байхгүй байна аа. Тэгээ хол гадраа шүрээгээ заяо яа. Миний доо тэгвэл ахын байна. Чамд би өөр хаан үүсгэе заяо. Ээ юу ч хамаагүй заяо. Юмиг яаж битгэх магадгүй штэ. Тэд чиж магадгүй цаа. Яах гэдэг юм? Хад байвал энийг асаагаад. Энэ их зүгээр ээ. Хүмүүс их сонирхдгий. Аястуун байна. Яг харахгүй байсан. Гэтэл хөөш, хөөш таа их тийм чинь гооний энэ дош нэг хийгээд тэнд дош юу айдаа юу ш. Баг тийм байж байгаа хөө. Тин ааш харин би зур зур хүн галддаг гэж яг хараад байна. Тэгвэл миний хөө чи наанаа зурга зурч ахын байна. Энд чинь нэг гам шиг дээр зогсож байгаа хуваагаар. Наа чи би харин наа чи зогсож байгаа баатар гэдэг зур зурдаг байхгүй та. Яас юм ойлгодгоо байна. Миний хөө нэг адгийн чиний газар өгч ээ чи. Баанаас миний зур зурдаг газар гэдэг яг хараад байна. Хүчи чи одоо альх Монгол хүн байж нэг нэгэнд туслах гэж яадаг юм. Үгүй ээ Монгол яг за яхараад байгаа Монгол тухайн туслах хэрэгтэй юм. Гүви чамайг нэг харсан залуу харагдах чинь. Чи чи Монгол багтаа баян хөшөө. Манай хашаад бүх гэж гуйгаад байсан залуу. Миний ямар матай юм. Тэрүүлээ өнгөрөөд үз. Та одоо явж үз сая юу. За яв. Намаг энэ дээр зүгээр босоод ирэхэд энэ дээр явцсан байш мэдүү. За яв. Явахгүй бол цагаан удаа тэрэ байлцуу даа юу. За чи байлчаарай сая юу. Байлцгаая. Гадаад тачаа байлцсан хүн би лав дуулаагүй юмдаг. Химараа гайх уу хинтэй чи. Хүний нүтг гэдэг хүний нүтгэл байдаг юм. Сэгсгэрч гисэн ээлж юм. Сэр хийч гисэн гэрмэн гэж. Миний Монгол шиг. Их чөлөөтэй. Хаавар амьдэрдэг орон. Энд дэлхийг хаавар. Хаанч байхгүй штэ. Миний Монгол шиг их чөлөөтэй. Гураараа амьдэрдэг их орон. Хаан байл хүмүүсээ. Хэн ч байхгүй шүү дээ.